Төрийн ордны цэвэрлэгч эрэгтэй нойлыг цэвэрлэн ингээд толгой сэгсрэв. Төрөлхийн ганц юмаа чиглүүлж чадахгүй байж төр улсаа яаж зөв чиглүүлэх юм эднэр одоо. Нэг эр жолоочийн ажилд орохоор шалгуулжээ. Ярилцлага дуусч хамгийн сүүлд нь гол асуултыг нь манайд тавилаа гинэ. За, ингээд та энэ ажилд орох хүсэлтэй бусад хүмүүсээс өөрийгөө ямар давуу талтай гэж бодож байна? Йоо, би маш олон хэл мэддэг юм л даа. Ингээд мань эр 23 улсын хэл тоочив гинэ. Гэхдээ тэгээд та энэ олон хэлээр ярьж чаддаг юм уу? Мэдээж. За, ямар ч хамаагүй юм нэг юм хэлээт. Нөгөө эр тэр олон хэлээрээ бүгдээр ингээд нэг юм хэлж л дээ. Үгүй ээ мундаг юм аа. За, ингээд та сая юу юугаа хэлчихв? Өө муу харамалаа замаа хараач. Ална шүү. Миний хөө лагер дээр хүрээд ир. Гоё хүйтэн пив, халамцай огтод байна даа энд. <laughs> Наадах нь чи ахиж уурдахгүй аава. Та наад хашаага өөрөө л зас.